За сайн байцгаана уу үзэгчдээ. Ойрдоо ерөөсөө YouTube-ийн бичлэг хийгээг утсан байна. Манайх нүүд суугаад тэгээд их завгүй хичээлэхтэй байла. Уучлаарай тэгээд. Өнөөдрийн бичлэгийн дээрээ би надаас зөндөө хүмүүс асуудаг асуултанд хариулах гэсэн. Бичлэг хийхээр ингэ асуудаг асуулт гэвэл одоо энэ Naked Nick palette эсвэл энэ chocolate bar хоёрын аль нь дээр вэ? Одоо үнийн хувьд ч тэр бүтээгдэхүүний чанарын хувьд ч тэр аль нь дээр бол миний дуртай одоо аль нь юм бол гэж их охтууд их асуудаг байгаа. Тэгээд энэ бичлэгийг хийхин тулд өнөөдөр жоохон гэрээ цэвэрлээ. Тэгээд жоохон судалгаа хийсэн байгаа. Надад бол Naked Nick chocolate bar хоёулаа байгаа. Хамгийн ихэнд бол Naked bar Naked palette 2010 онд гарч ирсэн санагдаж байна. Би яг буруу байж магадгүй. Гэхдээ 2010 онд Urban Decay гэсэн энэ компани Naked palette гэсэн ийм 12 ширхэг өнгөтэй ийм нүдний тенний палет гарч ирсэн байгаа. Chocolate bar болвол 2014 оны сүүлээр би бас буруу байж магадгүй. Гэхдээ миний санаж байгаагаар бол 2014 оны 12 сард гарч ирсэн санагдаж байна. Энэ нь болохоор ийм 16 өнгөтэй ийм палет байгаа. Тэгээ би энэ хоёрын ер нь ялгаа нь юу вэ? Энэ хоёрын нэгийг худалдаж авмаар байвал аль нь дээр вэ гэсэн асуултанд хариулах гэсэн. Нэгдүгээрт энэ хоёр палет бол Америкт нэлээд их шуугиан тариасан хоёр палет байгаа. Хамгийн анх Naked гарч ирэхэд бол хүн болгон Naked-ийг авч байсан. Ерөнхийдөө ингээд өнгийг харах юм бол өдөр тутмын өнгүүд агиих байгаа. Энэ хоёр өнгө бол саагүй, бусд нь бол бүгд баг зэргийн саатай. Энэ хар бол нэлээ их саатай ийм палет гарч ирсэн байгаа. За хоёр палетаа ингээ харах юм бол packaging одоо энэ савлгаанаас эхлээд бүгдээрээ харьцуулъя. Naked Nick бол ийм зөөлөн ийм нөгөө цаа эзний одоо юу гэж дуудах юм бол да. Даван материалтай гэх юм уу? Энэ гадныхын бариад үзэх юм бол зөөлхөн даван материалтай. Би бол өөрийнхөө аваад бараг 2 3 4 5 жил болцсон болохоор жоохон гаднах нь муухай болцсон. Тэгээд одоо бол анхнаасаа ингээд энэ савлгаа бол ингээд цав мавн салаа те нэлээ их хэрэгэлсэн. Би энийг анх аваад бол бараг өдөр болгон хэрэгэлдэг байсан. Chocolate bar гарч ирснээс хойш бол энийг нэг их хэрэглэхэ болсон байгаа. Хамгийн их хэрэглэсэн өнгө маань гэх юм бол энэ ямар ч саагүй энэ боронг бас энэ ихний энэ гэрэлтүүлэгчийн өнгө хоёулаа одоо миний хамгийн дуртай өнгө. Энэ хоёр өнгийг би яг энд дууссан. Би тэгээд дангаар нь ийм дан савлгаатайгаар нь би авч хэрэглэдэг. Бусад өнгөнүүдийг бол би нэх их өдөр болгон хэрэглээд байдаггүй. Өнгөний хувьд гэх юм бол энэ палет бол нэгэн жигд өнгөтэй. Одоо ямар ч одоо харах юм бол бүгд энэ нэг байгалийн өнгөтэй. Сайн харах юм бол бүгд нэг энэ саатай маягийн нэг иймэрхүү 12 ширхэг өнгө байгаа. Пакэжний хувьд гэх юм бол надад chocolate bar нь арай илүү дээр бат бөх юм шиг санагддаг. Энэ нь бол ийм төмөр материалтай. Монголд нэг ийм дээр үед нэг пеналнууд байдаг гэсэн шүү дээ. Ийм төмөр пенал. Тийм пенал руу савлгаатай харах юм бол энэ ингээд шоколад шиг хэлбэртэй байгаа. Энэ нь яг яагаад chocolate bar гэж нэрлэгдэг гэхээр энийг 100% коконы нунтгаар хийгдсэн ийм нүдний теннүүд байгаа. Тийм болохоор онгойлгоход ч гэсэн ийм шоколад шиг өнөртдөг. Бүгдээрээ одоо шоколадны гаралтай гэх юм уу? Одоо ингээ харах юм бол толимч дээр ийм салж унсан юм байхгүй. Тойл бол маш сайн чанарын тойл. Ингээ харах юм бол 16 өнгө байгаа.
Энэ Naked нэг бол 12 өнгөтэй байсан. Тэгээ саагүй өнгөнүүд гэх юм бол одоо жишээ нь дээдлийн цагаан, энэ улбар шардуу, энэ бор, энэ саарл гэх мэт саагүй ингэж уусгалт хийх өнгөнүүд их маш их байгаа. Дээрээс нь саатай өнгөнүүд ч байгаа. Харах юм бол энэ ногоон, энэ цайруул одоо гэрэлтүүлэгч өнгөнүүд байна, бараа өнгөнүүд байна. Бас ингээ харах юм бол нэлээд тод өнгөнүүд ч байгаа. Энэ чернэл ягаан жишээ нь. Энэ бас ийм үзмэн ягаан өнгө байна. Энэ бас саагүй ягаан өнгө байна. Ер нь бол chocolate bar нь илүү өнгөний сонголттой. Жохон арай өөр өнгөнүүдийн холимог гэх юм уу. Naked нэг бол ерөнхийдөө нэг тийм бараан, ер нь бол нэг офис одоо ажилладаг эмэгтэйчүүд ч юм уу, өдөр тутмын байнгын тийм натурал мейкап хийдэг хүмүүст бол Naked нэг бол илүү зохимжтой. Chocolate bar бол нэг юм залуу охтууд ч юм уу, эсвэл зүгээр гой тод өнгөнүүдэд дуртай эмэгтэй хүн ч юм уу, тиймэрхүү сонирхолтой хүмүүс хэрэглэхэд зүгээр. Үнэний хувьд гэх юм бол Naked нэг нь $54. Яг шинээр одоо Sephora-гаас авах юм бол $54 билээ. Яг уу eBay, Amazon дээр хямдхан байлаа л дээ. Гэхдээ би ер нь одоо тийм eBay интерес жоохон авахаас айдаг. Ягаад гэвэл хүмүүс хэрэгэлсэн юм а ч юм уу, эсвэл одоо хугацаанд дууссан юм айгүй их зардаг юм шиг санагддаг. Chocolate bar бол шинээр авах юм бол $49 байсан. Sephora-гаас $49. Тэгээд би одоо энэ дундаас одоо миний хамгийн дуртай өнгөнүүд гэх юм бол Chocolate bar-аас бол миний хамгийн дуртай өнгө гэвэл одоо энэ алтлагч юм шиг, борч юм шиг ийм саатай өнгө байгаа. Энэ өнгийг яг би унгаагаа жоохон хагалцсан. Би одоо та нарт арьсан дээр ямар харагдах нь үзүүлье. За би сая бол нэлийн тийм хүнд ингэж дараагүй ганцхан жоохон хүрээл ганц зурхад ийм тод тэ нэлийн ийм пигмент сайтай. За би дахиад нэг өнгө. За миний дараагийн дуртай өнгө гэх юм бол энэ улбар шар. Энэ бол би хөмсгийнхөө доор их тавьдаг. Ийм цайвар ийм өнгө байгаа. За саатай өнгөнүүд гэх юм бол гараа цэвэрлэх. Саатай өнгөнөөс за би энэ ногоон өнгө, энэ саатай ногоон өнгийг би харуулъя. Энэ саатай ногоон өнгийг ер нь бүтээгдэхүүний чанарын хувьд гэх юм бол маш сайн. Тэгээд энэ Too Faced-ийн Chocolate Bar бол одоо нүдний тэннийх нь яг энэ дөрвөлжийн хэмжээ нь энэ Naked нэгийн энэ хэмжээ нь илүү том юм байлээ. Бүр нэг тийм амар том ялгаагүй ч гэсэн энэ жижигхэн одоо энэ дөрвөлжин юмнууд хэмжээ нь бол арай илүү хэмжээтэй тэн ирэх юм байлээ. За Naked нэгээс миний хамгийн дуртай өнгө гэх юм бол миний хамгийн их хэрэгэлдэг өнгө гэх юм бол энэ Smog гэдэг энэ ийм харуул алтан бор ийм ногоон холцтой айгүй их олон өнгөний холцтой өнгө байгаа. За ийм байна. Пигментийн хувьд бол надад бол хоёулаа яг адилхан. Энэ бас ягаа энэ бас нэг юм цайвар ягаа өнгө. Бас миний хамгийн их хэрэгэлдэг өнгө байгаа. За дахиад нэг өнгө. Алтан өнгөнөөс би дахиад нэг ийм тод нүдэн дээр тавихад их айгүй зөөлхөн. Хоёулаа яг айгүй зөөлхөн хүрэхэттэй би ингэж
сайн хичээгээл ингээл тэнэ тод тавих гал хичээгээд авахгүй би багсан дээр маш жоохныг аваад уусгахад ерөөсөө амархан анхан шатны мейкап одоо хийж сурж байгаа хүмүүст ч гэсэн хэрэглэхэд маш амархан. Уусгалтын хувьд гэх юм бол надад chocolate bar нь илүү ийм уусгалттай юм шиг санагддаг. Яагаад тэгэхээр би naked нэгийг хэрэглэж хахад би нүднийхээ тэнийг уусгах гэж айгүй их цаг үрдэг байсан. Chocolate bar-ыг хэрэглэснээс хойш ерөөсөө бараг уусгах гэж нэг хичээдгүй өөртөө тэннүүд нь хоорондоо өөртөө айгүй гоё уусдаг. Ийм надаа би бол одоо chocolate bar-ыг өдөр алга хэрэглэдэг. Авснаасаа хойш бараг өдөр алгасалгүй хэрэглэсэн. Үнэний хувьд ч гэсэн chocolate bar нарай хямдхан $49 versus $54. Ер нь чанарын хувьд яг теннийхэн чанарын хувьд бол надад хоёулаа харьцангуй яг адилхан. Хоёулаа маш зөөлхөн, маш тийм торгон би маш бага хэмжээг хэрэгэлдэг. Надад энэ хоёр ч бараг энэ бол naked нэг бол надад зөндөө олон жил болж ин тэгэхэд одоо бүгдээрээ дуусаагүй. Өнгөний яг энэ савлгааны хэмжээ, тенний хэмжээ бол chocolate bar баг зэрэг маш бага хэмжээгээр илүү. Ер нь харахад ч гэсэн надаа chocolate bar нь илүү одоо хүнд би авч бэлгэлсэн ч гэсэн эсвэл би одоо өөрчлөлөгч дээрээ би ингээд гаргаж хэрэглэхэд одоо хүний нүдэнд их гоё харагдана. Надад барихад их барьцтай. Одоо өнгөний хувьд ч гэсэн надад бараг хэрэгтэй гэх бүхэл өнгөнүүд энд одоо орсон байгаа. Naked нэг бол одоо би яг нэлээд олон жил хэрэглэсэн л дээ. Тэгсэн ч гэсэн одоо энэ савн салчихсан жоохон хүн харахад жоохон нэг тийм гоё биш. Одоо бол яг энэ надад шинэлтэй. Гэхдээ энэ хичнээн би 5-6 жил хэрэглэсэн ч гэсэн ингэж пакэжинг нь ингэж муухай болохгүй. Яг л энэ төмөр учраас. За тэгээд надад бол анхан шатны одоо нүүр будал хийж байгаа хүмүүс болвол одоо дөнгөж мейкап хийж сурж байгаа хүмүүс бол naked нэгээс эхэлсэн зүгээр. Өнгөний хувьд ч тэр ер нь бол одоо офисын маягийн одоо өдөр тутмын одоо professional мэргэжлийн тийм одоо охтуудад зүгээр. Тэгчээ дараа нь яг мейкап өөр дээрээ мейкап хийж сураад жоохон өөр өнгөний одоо сонголттой юм одоо тэн авмаар байвал яг chocolate bar илүү дээр юм болов. Ерөнхийдөө болвол надад chocolate bar нь илүү санагддаг. Би энийг илүү хэрэгэлдэг. Naked нэгийг бол би зүгээр үйлчлүүлэгч дээрээ хаяа нэг хэрэглэнэ. Chocolate bar-ыг бол би өөр дээрээ ч тэр үйлчлүүлэгч дээрээ ч тэр өдөр болгон хэрэгэлдэг байгаа. Шүү. Тэгээд дараагийн бичлэгэн дээрээ дахин уулзцгаая. Энэ бичлэгийг үзсэнд маш их баярлалаа. Тэгээд эх 2016 онд одоо эрүүлэнх ад жаргалаар дүүрэн миний хувьд бол 2015 он нэг тийм гоё жил байгаагүй. Тийм болохоор 2016 оныг маш гоё одоо хөгжилтэй их happy тийм жил болох байх гэж би өөртөө хүсэж байгаа. Та нарт ч гэсэн бас адилхан тийм байгаасай гэж хүсье. Тэгээд энэ бичлэгийг үзээд таалагдаад би одоо хэрэгтэй мэдээлэл өгсөн гэж үзэх юм бол яг цааш нь шеэрлаад, лайклаад одоо цааш нь түгээж болно. Тэгээд дараагийн бичлэгэндээ дахин уулзцгаая. Bye.